Таны сонголт хэтрүүлэг эрхэм үзэгч та бүхэнд хэдийнэ танил болсон Гонконгийн алдарт галбиржуулан турах кофег оруулж ирдэг сайхан салон дээрээс үргэлжлэн хүрч байна. За миний өмнө дэлхийн тавьсан хоёр төрлийн кофе байна. Энэхүү кофе нь эрүүл биетэй хүмүүс уугаад галбирчин турах боломжтой кофе бол зүүн гар талд харагдаж байгаа энэхүү кофе нь архи хууч хүчтэй хүмүүс эрүүл мэндийн санаа зовлтгүйгээр өвдөн гэж айлтгүйгээр хэрэглээд турах боломжтой галбиржуулан турах кофе нь үзүүлэх үйлчлэгээ үр дүнгийн хувьд бол яг ижилхэн юм байна. Та нэг хайрцгийг нэг сар хэрэглээд сардаа хоолны дэглэм барихгүйгээр 4-7 кг турах боломжтой бол 3 хайрцаг буюу 3 сарын хэрэглээ нэг курс болоод буцаж эргэж татахгүйгээр дархлааг тогтоож өгдөг онцлог давуу талтай энэ гайхалтай кофе байна. Америк нэгдсэн улсын эрдэмтэд зохион бүтээж Гонконг улсад үйлдвэрлэсэн уг бүтээгдэхүүнийг сайхан салууны хамт олон жил бүр улсын мэргэжлийн хяналтын шинжилгээнд хамруулдаг 100% угналын гаралтай хүний биед ямар нэг гарч нөлөөгүй гэдгээрээ бусад бүтээгдэхүүнээс онцлог давуу талтай байна. Мөн сайхан салон тус бүтээгдэхүүнээ Монгол заавар, Монгол тайлбартаагаар хэрэглэгчтэй хүрэхээс гадна зөвхөн бүтээгдэхүүнээ борлуулаад зогсохгүй. Хүн бүрт карт нээж бүх биеийн хэмжилт авна. Үр дүнгийн талхаас гадна худалдан авалтын үнийн дүнгээс хамаарч хураах арьс чангаруулах аппаратанд үнэгүй оруулж мөн хураах арьс чангаруулах тос зэргийг урамшуулсан бэлэглэж байна. За бид өмнө нь нийт 105 кг-аас 64 кг буюу нийт 41 кг турч чадсан өргөж төлөвчдийн сэтгэлийг хуваалцчихсан бол энэ удаад 85 кг-аас 64 кг буюу нийт 21 кг турч чадсан өргөж төлөвчдийн сэтгэлийг хамтдаа хуваалцъя. За та энэхүү кофег хэрэглээд хэр удаж байна? Ер нь ямар өөрчлөлт үр дүн үзүүлж байна? За өмнө би 85 кг жинтэй байсан. Тэгээ энэхүү кофенаас 2 курсыг уугаад 64 кг гэсэн байгаа. Тэгээ кофе ууж байгаа хувьд бол эрүүл мэндийн хувьд бол ямар ч тийм сөрөг нөлөө байгаагүй. За хаягийг та бүхэнд дуулахыг галбиржуулан турах сайхан салооны 1-р салбар баруун дөрвөн замаас гандаа өсөх замд байрлаж байгаа. 2-р салбар нь цам гарын 16 дугаар байранд тус тус байрлаж байна.